хэрхэн Mentimeter буюу Mentiг ашиглах талаар та бүхэндээ демо хүргэхэд бэлэн болсон байна. За Menti маань яг ямар учиртай вэ гэхлээр гэрээс ажиллаж байгаа үед онлайнаар янз бүрийн арга хэмжээ зохио байгуулж байгаа үед Mentiг ашиглан цаад үзэгчтэйгээ холбогдох боломжийг бол танд олгож өгдөг гэсэн үг. Цаашаа хэдүүлээ өргөжлөхөөс өмнө төлбөрийн талаар ярих нь зүйтэй болов гэж бодчих. Дээдлийн pricing гэдэг дээр дарангууд та бүхэн ямар ямар төрлөөр та авч худалдаж авч ашиглаж болох вэ гэдэг гарч ирнэ. За эхний хэсэг маань болоо мэдээж үнгүү хэсэг байна. Үнгүү хэсэгт маань жишээлбэл хичнээн ч хамаагүй үзэгчтэй бол та харилцаж болно. Presentation хүснээрээ тавьж болно. А гэхдээ Menti дээрээ та хоёрхан асуултын слайд буюу хэсгийг оруулах мөн тавхан quiz нэг зүйлийг сануулхад та энийг сараар биш жилээр нь худалдаж авдаг байгаа. Гэдэс давхар сануулмаар мөн тас нэг арга хэмжээ дээр ашиглаад буцаая гэхээр буцах боломжгүй. Та нэгэнд ашигласан болохоор жилийнхаа төлбөрийг төлөөд эрхээ авдаг байгаа гэдэг бол хэлмээр байна. Хэдүүлээ хамтдаа логин руу оръё. Энд танд Facebook-ээр бүртгүүлэх, Gmail-ээр бүртгүүлэх гэдэг сонголт танд гарч ирнэ. Аль эсвэл та аль хэдийн бүртгүүлсэн байгаа email-ээ password-тойгоо оруулаад орох боломжтой. Та бүхэн бүртгүүлээд орсны дараа Menti маань дэлгэц инхүү харагдах байгаа. Зүүн гар талаасаа танилцуулахад таны presentation, таны өмнө хийжсэн мөн шинээр хийж байгаа хэсэг маань энэ дээр гарч ирнэ. А inspiration хэсэгтээр оронгод өмнө хийгдсэн байсан инхүү presentation-уудаас та шууд аваад хэрэглэх боломжтой. А дээр хажуу талд нь сонголтууд байгаа. Жишээлбэл speakers ярьж байгаа хүмүүс маань энийг сонгож болно. Business анзаарсан бол teachers and students гэд багш сурагч нар зориулсан нэг хэсэг байдаг. Мөн Menti маань сурагч болон сургууль хүмүүжлэгч нар тусдаа үн төлбөртэй гэдгийг хэлэхэд таатай байна. Энэ маш хямдхан. Мөн private буюу тусдаа арга хэмжээнүүд, төрсөөдөр, хурим гэх мэтчлэн олон зүйлүүдээр та ашиглаж болно. Сүүлийн хэсэг маань болоо fun competition буюу та найз нөхдийнхөө хооронд янз бүрийн асуулт хариултын тэмцээн зохион байгуулж болно. Буцаа хэдүүлээ presentation руу оронгууд нэмэх хэсэгтэр дарснараа шинээр presentation үүсэх нь. Хэдүүлээ хамтдаа шинээр presentation үүсгэхэд үзье. За энэ дээр жишээлбэл хэрхэн гэдэг presentation гаргая хэдүүлээ. За энэ найданд орж tech цугийнхаа тэ. За create presentation гэд энэ маань үүсч эхэлж байгаа гэсэн. Та бүхэн presentation орсны дараа зүүн гар талд харж байгаа энэ цэнхэр хэсэг маань боллоо танд ахиж нэмж хуудсуудыг нэмэх. Хажуу талын import дээр болоо аль хэзээний бэлтцсэн байгаа PowerPoint-оо эсвэл та Google Slide дээр ч юм уу те бэлтцсэн байгаа зүйлийг import хийгээд шууд оруулчих болно. Тэгэхээр цаг хугацаа маш их хэмнэн. За энэхүү дэлгэцний баруун гар талд нь та бүхэн харуул энд дээдлээс эхлээ явцсан дээр гэж бодож байна. Яг одоогийн хэсэгтэр миний хэрэглэж байгаа нь болохоор Menti-ийн бета миний ашиглаж болох зүйлүүд байгаа. Магдгүй та өнгөө ашиглаж байгаа болохоор зарим функцүүд маань байхгүй гэж магдгүй шүү гэдэг бас сануулмаар байна. Хоёр дахь хэсэг маань share буюу энхүү presentation-а та хүмүүстэй хуваалцах болно. За share гэдэгтэр дарангууд тухайн link маань бүр QR code хүртэл гарч ирнэ. Та энэ QR code-ыгаа арга хэмжээний нэгэн хэсэгтэр шууд хуулж аваад тавих юм бол хүмүүс маань уцаараа уншаад орж ирж болно. Presentation sharing буюу яг presentation-ыг хуваалцах байгаа үед бүгд оролцож болно. Зөвхөн одоо live арга хэмжээнд оролцож байгаа хүмүүс олж болно. Эсвэл та зөвхөн өөрөө шалгаж үзэхийг хүсвэл энэхүү гурав дээр дараа шалгаж үзэх боломжтой байгаа. Мөн энд маань тус тусдаа линкүүд нь байгаа гэдэг та бүхэнд харуулж байна. Цинхэр энэ хэсгээр дарангууд таны аль хэдийн тавьсан байгаа presentation-ууд бол гарч ирнэ. Хэрэв энэ таны анх удаа Menti-г ашиглаж байгаа яг юу хийхээ та төдийлөн сайн мэдэхгүй байгаа бол example буюу жишээ дээр дарангууд өмнө ямар зүйлүүдийг хүмүүс ашиглаж байсан хэрхэн яаж ашиглаж болдгоо гэдгийг та бүхэн ингээд олон янзар жишээлбэл гаргаад ирж байна. Энэ ундасаа шууд add гэж сонгоод авчиж болно. За хэдүүлээ жишээлбэл хамгийн хэрэгэлдэг icebreaker дээр хэдүүлээ дараа. Энэ хэсэг маань ямар учиртай вэ гэхлээр яндрын арга хэмжээнд хүмүүсийг хоорондоо илүү таньж мэдэхэд тусалдаг байгаа. За энэ нь хэдүүлээ сонирхолтой энийг сонгоод нэмэх гэж арчи. Та бүхэн анзаарч байгаа дэлгэцийн маань энэ хажуу талд нь өмнөх хуснаас дараагийнх руу орж байгаа тэ очины шинэ хуут болохоор жишээнээр ингэж байна. За themes гэдэг дээр болохоор таны яаж харагдах байдлыг та сонгож болно. Өнгө үзэмжийг сонгочлаа. Configure буюу энэ ч та
өөртөө тааруулж бол юмудаа зохицуулж болно. Жишээлбэл үзүүлж байгаа презентацийн тавьж байгаа хүмүүс маань өөрийнхөө ирчмээр явмаар байна уу? Эсвэл үзэгчдийн харгалзаж явмаар байна уу гэж сонгож болно. Мөн энэ чинээс хэл дээр нь өөр хэлийг сонгож болох байгаа. Харамсалныг одоор бол монгол хэл байхгүй. Expand гэдэг дээр дараад зөвхөн Q&A асуулт хариултын үеэр хүмүүс надаас асуулт асууж болно гэдэг итгэжүүлж байна. Эсвэл бүх миний ярилцж байгаа зүйл одоо шилбэл багш нар сурагч нартайгаа холбогдмоор байгаа. Алсын занаас тэр үед болохоор all slides гэх юм бол тухайн үед явж байгаа хүүхдүүд нь тэрнээс нь асуулт асуугаад за энэг юу гэж байгаа юм тэр юу гэж байгаа юм гэж суултанд бол маш хэрэгсэтэй байдаг. Тэр та бүхэн итгэжүүлээ юу дээрээ. Дараагийн хэсэг болохоор энэ бол шинээр сайхан гарсан. Манай үзэгчд маань reaction гарч олно. Дөрөв хэсэг quiz буюу та өөрөө хүснээр за тухайн хүмүүсийн ойлголтыг мэдэж авахын тулд ч юм уу эсвэл хүчтэй байхын тулд quiz хийж болно. Сүүл дагаа энэ хэсэг та бүхэн маш сайн мэдж байгаа олон нийтийн газар зохисгүйгээр comment бичих явдлууд бол өнөө байдаг. Тэгэхээр энэ profanity filter буюу энэ та дараа тухайн аль хэлээр нь та тэр хүмүүсийг зохицсон байгаа гэдэг сонгож олно. Орнуудыг сонгол тэр хүн тухайн хүн хараад бичих ч юм уу эсвэл ямар нэгэн болохгүй зүйлийг бичих гэнгүүт нь цаанаас нь автоматаараа фильтрдээ тэр хүний хараал янз бүрийн зүйлийг гаргаж ирэх үг гэсэн үг байгаа. Type-ness жишээлбэл олон асуултыг хүмүүсээс асуугаад тэр дундаас яг зөвийн сонгуул болно. Эсвэл энэ нь одоо жишээлбэл энийг сонгочоод асуулт энэ чинээс асууж олно. Энэ нь анхааруулхад яг кириллэр бичгээр яг урт болчдаг. Эхийг хүсэх юм бол энэ add longer description гэдэгээр дараад энэ дээрээ илүү тайлбар ингээд өгчч болно. Тэгэхээр хүмүүст мань гарч ирнэ. Одоо та харж байгаа юм чи хүмүүсийн утсан дээр гарч ирнэ гэд. Тэгэхээр санаа зовтолгүй хэрэв асуулт нь энэ чинээ good орж ирээд яг тайлбар л ихэр good болохгүй бол энэ дээрээ 250% бол багтааж тайлбарлаж болно. Энэхүү хэсэг маань хитнээ удаа нэг хүн оролцож болох вэ? А тухайн хүн маань 2-3 удаа нэг асуултанд хариулж болно. Эсвэл нэг хүн нэг л удаа хариулах хэрэгтэй гэдэг тохиргоог та өөрөө хийж болно. Хүсвэн бол компьютерсаа та зургийг оруулж болно. Эндээ дараа зургаа оруулж болно. Эсвэл энэ донд өөртөөх нь зурагнаас та сонгож болно. GIF энэ хүмүүс маш их зүйл үед хэрэглэдэг байгаа тий. Тэгээ энэ зүйлийг та бүхэн анхааруулхад зургийг ингээд сонгоод хэдээ тавьчих. За зургаа ингээд сонгоод save гэж тавиад асуулт маань дэлгэцэн дээр одоо ингээд гараад ирнэ. За cloud анхаарах зүйл нь та бүхэн зураг аваад ингээд хүмүүс ингээд бичиг гарч ирсэн. Тэгтээ буцаад та энэ image гэдгийг edit хийгээд ороод буцаж хэдүүлээ яваад GIF-ийг сонгоод тухайн нөгөө gift маань илүү харагдаад нөгөө хүмүүс хариулж байгаа үг нь гарч ирдэггүй шүү гэдэг нь сануулмаар байна. Хүсэх юм бол энийг устгахчиж болно. Доотлын хэсэг дээр болохоор хүмүүс хичнээн ч удаа энд хариулж болох гэдэг сонголтыг хийж болно. Олон хүнтэй оролцох тусам айлсах юмыг лимитлээрэ гэж зөвлөмөр байна. Дэлгэцэн маань доот талд нөгөө хүмүүс гэтлээ үлдээж болно. Хин хариулж байгаа тав хаарч болно. Хүмүүс агиох асуудалтай та ментиг хэрэгжүүлж чад хаашаа орох юм бэ гэдэг. Гэтэл энэ маань яг дэлгэцэн дээр өөрө гарч идэг. За хэдүүлээ энэ нөгөө цэнхэр present гэдгийг дангууд menti.com руу ороод энэхүү кодыг ашиглавал та бүхэн тухайн яг тавьчихж байгаа презентацийн дээр гарч ирнэ. Энэхүү презентацийн код нь 3 өдрийн дараа л өөрчлөгддөг. Тэгэхээр та презентацийнаа бэлдэж байгаа 7 өдрийн дараа тавьчихж байгаа бол энэ код маань өөрчлөгдөн гэдэг бас анхааруулмаар байна. Яг одоо би өөрөө утаснаас та бүхэнд оруулаад энийг хариулаад үзье. Энд чинь menti.com гэж ороод оршны дараа энэ хэсэг дээр код хийн. За энэ дээр бол 8062 847 гэдэг хэсэг нэ. Энэ submit гэж дараа энэ асууж ин тээ. Яг адилхан асуулт маань илгэцэн дээр гарч ирж байна энэ дээрээ. Засгэд явуулгууд та бүхэн одоо харж ин дэлгэцэн дээр гараад ирж байгаа. Олон хүмүүс хариулах тусам энэ маань маш олон болж эхэлдэг. Энэ дээр харж байвал нэг хүн оролцсон гэдэг энэ дээр гаргаж ирж байна. Мөн хэрвээ утасны дэлгэцэн дээр коммент үлдээхийг хүсэх юм бол доотхын үйл хэсгээр дараад энэ ч amazing ч гэдэг юм уу те гоё ингээд явуулгууд энд хүмүүсийн маш сэтгэл гарч ирнэ.
дахин сануулхад олон хүмүүстэй та бүхэн хийж байгаа бол айлуулах юм аа лимитлэрэ гэж хүсмээр. Цалхаа явуулж байгаа үед бол шиг хэрэгцээтэй байдаг тул та бүхэн хэрэг хүсчээ. Энэхүү зэрэг төрчлөр дээр дараад мэдээлэл бол хадгалах боломжтой байдаг. Customizer руу орохгүй өөрт амраар харуулж болно. Жишээлбэл тэр слайдн дээр ямар ч хүмүүсийн санал бодлыг асуухгүйгээр зүгээр та мэдээлэл өгмөр байсан бол хэрэгээ шууд goes for ингээд хааж олно. Хүмүүс тэрийг зөвхөн утсан дээрээ хад өнгөрнө гэсэн үг. Ерөөсөө янз бүрийн хариулт өгөх шаардлагагүй. Хэдүүлээ буцаад my presentation руугаа ороод эхний бидрийн сая хамтдаа хийжсэн хэрхэн слайдын хажуу тал юу юу байдаг тал та бүхэнд харуулъя. Тэрээ хүсэх юм бол ахад presentation эхнэр нээж болно. Эсвэл бүр folder үүсгэж олно. Магадгүй маш их олон арга хэмжээ сургалтыг оруулдаг бол хэнтэнэ нэг folder гэж үүсгэхэд одоо marketing ч юм уу design эсвэл tech гэдгээр яг тэрэндээ зориуллаад хууц нэгээд явах юм бол маш амар байдаг. Энэ хэсэгтэр та бүхэн нэг төчөлтөнд сонгоод усгаж олно. Эсвэл folder саялчихсан те. Одоо жишээлээ энэ бүл маркетинг биш. Миний YouTube сувагт байх хэвээрээс бол YouTube руугаа шилжүүлэх гэх мэт зүйлийг та бол сонгож авч олно. Энд ч нэ мэдрэг нэр тэг хичнэ слайд дотор нь байгааг тэ гаднаас нь харж байна. Одоо миний энэ хэсэгтэр жишээлбэл 45 те. Энд 32 49 гэх мэтчлэн бол та хараад шүү дээ өөрөө мэдэж болно. Муу энэ ч хизээ үүссэн бай гэдгийг тань харуулна. Энэ 3 цаг буюу eclipse дээр дарангууд presentation-аа шууд явуулж олно. Бүгдийг нь хармаар байна гэх юм бол open mentor mode гэдэг рүү ороод энэ ч нэ жишээлбэл юу юу байгаа гэдгийг харж олно. Энд за миний энэ хэсэг дээр хүмүүс comment үлдээж болох юм байна. Муу айдлахан асуулт хариулт нээж болноо болохгүй гэдэг та бол өөрөө тааруулж байна. Энэ хэсгээр би хүмүүсийн коммент үлдээмээр гэнаа зөвхөн энэ асуултанд хариулмаар байна гэдэг бол шууд энэчнээс бол хийчих болно. Заавал тийж байгаа буцаж яваад өөрчлөлөх шаардлагагүй. Асуултыг гаргаж ирээд энэ дээр жишээлбэл хариусаа хариултыг бас гаргаж ирдэг байгаа. Дотын хэсэг expert results буюу яг өмнө би тавханд хэлжсэн янз бүрийн судалгаа хийж байгаа бол тэрийгээ даунлоадад шууд татаад авч болно. Муу адилхан share voting link буюу хүмүүсийн санал өгсөн тэр хэсгийг бас хуваалцаж болно. Энэ presentation-ы нэрийг өөрчилж болно. Бас адилхан folder руу оруулж болно. Эсвэл энийг хоёр дахин duplicate болгоо гараад ирж болно. Устгаж болно гэсэн үг. Та энэ чи new folder гэд гараад ир юм нэрэ create folder болоход ингээд гараад ир тэ. За тэгээд хэрхэн гэдэг нэг аваад move to folder гэд YouTube-ийгээ сонгоод move here гэд хөдөлгөчих болно. За ахиа хамтдаа хийвэл new folder гэд энэ чинэ ALDN маш гайхалтай залуучуудын leadership-ийг хөгжүүлдэг байгууллага байгаа. Тэгээ энийгээ сонгоод тэрнээ зориулж ясэн слайд дээр бүгдэрэг ин хэдэл хамтдаа show move folder гэд ALDN гэд оруулчих болно. Өнөөдөр та бүхэндээ хэрхэн ментиг ашиглан онлайнаар сургалт болон арга хэмжээ явуулж авах үед үзэгчтэйгээ харилцаж болдгоо талаар демог хүргэлээ. Асуух асуулт дээр чөлөөтэй YouTube сувгийн минь дараа асуугаарай. YouTube сувгийг subscribe хийж хэрэгцээтэй хүмүүс нь харамгүй таагараа гэж хүсмээр дуусан төсөл үзсэн та бүхэнд баярлалаа. Дараагийн дугаар хүртэл түр баярлалаа.